Хань мөнх хуйхтаан төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл бэлэг мэнчилгээ гэргий болон өрсөөсөн гэсэн хүндэтгэлийг зориулгаар 2 дахь 3 дахь өдрөө дахин залгаж байгаа. За эрхэм сайхан сэтгэлийн төрлөгийг хандаа гэснийг зориулан уламжлахаар дахин залгаж байна. За утас нь бол өнөөдөр өшгөө дуудаж байна шүү. Утас нь хогт холбогдохгүй байгаад байсан. Байна уу? За сайн байна уу? Сайхан хаварчиж байна уу? Сайхан мөнх хуйг мөн үү? Мөн байна. За мөнх хуйгтаа юуны өмнө оройтсан ч гэсэн орчлон хорвоод ирсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцөд мэндэлсэн голгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргье. За гэнти бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. За холбогдохоор 2 3 хоног залгаад ашгүй өнөөдөр холбогдлоо. Аа за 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 таныг хүндэтгсэн хүндэтгэл бэлэг мэндчилгээ танд ирсэн байгаамаа. Утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаа. Учирч надад та хорвог туулахаар ханимын чи өнөөдөр мэндэлжээ. Чамдаа зориулж хэдэн үг холбооны шүлэг болгон бичиг хэлээр чамайг минь магтах үгс дэндүү цөөдөд болохгүй юм аа. Зөрөөд зөрөөд хорвог зөөлөд зөндөн удаан ханислаа. Зөөлөн энер дэвсэ зүвдэндэн хүртэл нэгдлээ. Зөв буруугийн жимэр зөв сайн гэж сүүл чалгалаа. Зөн совингон таалцаж зөвхөн хоёулаа л амьдралаа. Ханимын чи яасан их дүшиг вэ? Төрсөн өдрийн баярын мэндийг дүшиг тулгуур гэрийн минь баган чамдаа хайртай шүү гэж эрхэмлэн өрөөж бид хэдийнхэн төлөө хичээж зүтгэж яваад дэндүү ихээр талархаж бас баярлаж явдаг шүү. Бид таван чамдаан хязгааргүй ихээр хайртай хөөрхөн хүүд нар нь хайртай шүү. Хүүхдүүд нар нь аавда хязгааргүй ихээр хайртай аваа. Та минь бол бидний амьдралын бахархал аавда төрсөн өдрийн баярын мэнд төргий. Мөн ханыгаан уурлууж гомдоож байдаг дуучлаарай. Та нартаа бүгдэд нь хайртай шүү. Амжилт бүтээлээр дүүрэн жил байгээ. Миний ханы Монгол мөрний босоо цагаан хиймэр өн мөнхөд ивэж эрхэм сайхан хүсэл бүхэн нь дандаа сэтгэжлэн санаачлан биелэж байхын сайхан өрөөлөг өргөе гэж хүндэтгсэн гэргийгүүлэгч гэргийгээс нь эрхэмсэг бахаргал үрсээс нь гэсэн хүндэтгэл танд ирсэн байна. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай эрхэм гэргийдээ хайртай үргэлжлэл үрстэй зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчөд сонсъё. За баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү. За тэгэлгүй яах вэ? За тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг зориулсан байш шүү. Утсаас хадгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. Гэр тэмэн нөмөр гар тэмэн дүшиг нэрэн дэмэн чимэг нэгэн биеийн дэмэн хань болж ява. Насан туршид намайг ангивыг наран адил хань минь нартыг хамтуулах нэгэн насны хайртай хань чамдаа. Гэр бүл нь дэндүү ихээр хайртай. Чи минь энэ хорвоогийн хамгийн сайхан хань хамгийн сайн аав шүү. Эрт өрдийн эрен албаас чигүрдэвсэн Элэн халих цагаан шонхор минь Хүннүүнүүдлэр амьдрал зөөсөн бидэн хоёрын Хүрэн зүрхэнд дурлал шивнэч Янз бүр шүтэнтэй химор Янгийн сэтгэл дасан од минь Эмэл дээрээ ардын дуутай Эртний судрын совинд хайр минь Өнөдөртний үлэн дээгүр нүлэн нисэх Өвөг дээдсийн ариун олонт минь Сүрэх тэргээр жаргал тээсэн сүйд амаргийн Сүнсэн дотор мөнхөд батлаач Янз бүр шүтэнтэй химор Янгийн сэтгэл дасан од минь Эмэл дээрээ ардын дуутай Эртний судрын совинд хайр минь Зүрх сэтгэлд минь гэрэлтэх нар шиг жаргалтай мөч бүхний эзэн хань минь хайрын дөлөөр бадамлах гал шиг хамтдан тулах урт замын чимэг хань минь сэтгэл зүрхний минь гүнээс урсах булаг шиг сайхан бүхнийг мэдрэх өвдөс хань минь хүсэл мөрөөдөл минь биелэх хүчих шиг хамтдан бүтээх ирээдүйн гэрэл хань минь нүдэнд минь харагдах одод им шиг насан туршийн хайрын эхлэл хань минь сэтгэлд минь уяатай аялгау шиг сайхан амьдралын утга учир сайхан ханьяран дандаа гоёж бахархаж явдаг шүү. Хайртай шүү гэр бүл нь бахархал минь. Алтан Аятрал 13 ястан овги Агсан мөрний тосон дууцуу Хаан хурта хатан шастай хяад боржинги Хатах хийсэн овоо түлээхүү. Сүдэр дээрээ зүрх сурсан харийн түүхтэй Сүг зураг шиг гоо үзэгслэн Монгол мөрдийн дэлэн дээрээс дэлгэрч ургадаа Миний зүрхэнд шувуу шиг буугаач. Янз бүр шүтэнтэй химор Янгийн сэтгэл насан од минь Эмэл дээрээ ардын дуутай Эртний судрын совинд хайр минь. Янз бүр шүтэнтэй химор Янгийн сэтгэл насан од минь Эмэл дээрээ ардын дуутай Эртний домгийн гэрэлт хайр минь. За, тэгээд танд болон таны гэр бүл амьдрал нарт ертөнцийн дэлгэр дэгш дүүрэн жаргал бүхнийг дээдлэн өрөн хүсье. Амжилт бүтээлээр дүүрэн халигж яваарай. Сайн сайхан бүхнийг хүсье. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулсан хайртай гэргийд нуулан хайртай эрхэмлэл ингэрэлэл үргэлжлэл өрөстөн ханзан өршлөнгийн дэлгэр бүхнийг дээдлэн өрөн хүсье.